хотхон зул өмнө нь хаан улс дүүргийн цагдаагийн 2 дугаар хилтэст өргөдөл гаргасан байдаг. Тэрээр улс их хурлын сонгуулийн 57 дугаар тойрогт нэр дэвшигч Лоболдын штабаас хийсэн хууль зөрчсөн үйлдэлийг нотолсон бичлгүүдийг цагдаагийн газарт өгсөн байна. Өнгөрсөн удаад Лоболдын штабаас хийсэн хэвлэлийн хурал дээр Дорж хондын ухуулагч нь хууль зөрчсөн тухай мэдээлэл гаргасан. Энэ нь бол огт ор үндэсгүй 13 минутын утсанд бичсэн. Рекорд бичлэгээс 1 минут хүрэхгүй хэсгийг нь тасдаж авч эвлүүлж сөрөг мэдээлэл хийсэн гэдгийг тэрээр хэлж байна. Олон нийтийн сүлжээнд дэлгэдэд байгаа тэр бичлэг баримтын бүтгэлгийн баримтын эсрэг бол хангалттай нотлогоо байгаа. Хангалттай нотлогоо. Дээрээс нь гэрчүүд байгаа. Тэр штаб дотор ажиллаж байсан хүмүүсийн хоорондын мэдүүлгүүд нь байна. Эхнээсээ өнөөдрөөс мэдүүлгүүд өгөөд эхэлсэн. За тэр явуулга хийсэн тэр бичлэгт орсон улсууд өнөөдрөөс хан улс дүүргийн цагдаагийн 2 дугаар хилцтэй мэдүүлгүүдээ өгөөд эхэлсэн. Тийм болохоор бид та бүгд биднэрт итгээрэй. Бид хууль зөрчөөгүй шүү. Ийхүү утсан дээр бичсэн дууг бүрэн ихээр нь цагдаагийн байгууллагт нотлох баримт хэлбрээр хөрвүүлж байгаа юм байна. Тэрээр Дорж хандын хувьд сонгуульд шударгаар өрсөлдөж байгааг хэлж байсан. Түүнчлэн Лоболдын штабаас Батамгалан гихч иргэнийг Дорж хандын штабт ажилтдаг хүн гэж гүтгсэн байна. Гэтэл энэхүү иргэн нь Дорж хандын штабт огт хамаагүй гэж тайлбарлаж байгаа маа. Би бол Дорж ханд гэдэг хүнийг бол танина. А бүр маш сайн танина. А гэтэл тийм бүр нойр дотн холбоотой молбоотой тийм юм бол биш. Сонгуулийн штабт ажиллая гэж гуйсан гэсэн чинь нэг хоол унааны мөнгө болох 150 сая төгрөгөл нэг сарын хугацаанд өгнө. Сонгуулийн сурчилгааны хугацаанд өгнө гэсэн баггүй. Тэгэхээр н ажиллаагүй. Тэгээд тэгсэн чи одоо болохоор ингээд Дорж хамдын хүн теглээ. Инглээгээд одоо хэвлэл мэдээл бүх хэрэгслэр цацаад ийм байдалд л оруулчихна. Тэр томчуудын өрсөлдөөн болвол тэргүүрэл янухас биш. Мань мич ингээд ядарсан харж хамгаалах хүнгүй энэ хүмүүс рүү одоо ингэж явмаар байна. Энэхүү Батамгалан гихч иргэн нь нууц бичлэг худалдаж ашиг олох гэж байгаад ийхүү асуудал дунсан байна. Энэ мэт баримт нотлогоогүй зүйлээр нэр дэвшигч Дорж хандыг унгах оролдлого хийж байгаа нь асуудал үүсгэж байгаа гэдгийг онцлоод байна. Тиймээс сонгуулийн санал өгөх товт хугацаанаас өмнө шударга өрсөлдөхийг бие даан нэр дэвшигч Дорж хандын штабаас мэдээлж байна.